Сайн байна уу? Ээжтэй би ч эхлэхгүй шүү дээ. Энэ гэр бүл юу гэж аа? Юу гэж аа? Юу гэж аа? Тэгэл ингээл нэг уулзсан нэг зараалах юм гэж юм тий. За өнөөдөр бид нар яах чинь яах гэж байна вэ гэдгсэн чинь өнөөдөр ингээд ганц өдөр манай жими бид гурт олдож байгаа байхгүй юу? Тэгээд нэр хідэн сар жилийн дараа ингээд жими маань алдчихж байгаа. Тэгээд та нар жимиг хармаар байх гэдэг учраас жимитэй хамтдаа нэг гоё бичлэг хийх гээд тэгээд жимиг зараа сууж байна. Манай тухай юу ч аахгүй. Зөвхөн бид нар тухай л байгаа. Фивийн тухай дөө хайскул байхгүй. Фивийн тухай. Аа өөрөө ерөөсө бид төрөө практик хийлэн жими чоронд өрсөлдөг байм утсан баг тийм. Харин тийм нэг юм өрсөлдөх нэг юм дотроос миний эго маань хөдлөөд төрөл дэв шүү. Гараад өрсөлдөөгөө. Тэгээд өнөөдөр гоё. Ара хара багийн харж байгаа чиний өнөөдөр нэг юм ботсон гэсэн. Дэм гоё дөргнөө та. Угаалгач жаадлуулсан байгаа. Тэнд ингээд өлөгсөн байгаа. Би бүгд нь хартай л да. Энэ бас хайртай. Энд тэгээд бид дөрөв хамгийн анх ахуулжсэн зураг. Тэгээд яг Favey гэсэн пэйжийн хамгийн анхны ингээд бид дөрвийн зураг авсан. Энэ альбиасны зураг маань байгаа. Энийг постсон ч юм уу хамтлаг юм уу, шин хамтлаг юм уу, охтын хамтлаг юм уу, дуусах юм уу гэдэг нөгөө зурга бид нар постлоод юу вэ? Хамтлаг биш юмсан гэдэг. Нарачтээ. Тэ бид дөрөв дуулна шүү. Тара бид дөрөв байж тээ. Одоо та нар сэтгэлд нэлээд хацаах тийм OIS гэдэг. Си болох нор байдаг гэдэг. Тийм дэлгүүр супер баг тахсан байдаг шүү дээ. Тэгээд ингээд идмээр санагддаг байсан яг ямар хэвтэй болоо гэдэг. Тэгээд яа Snow Flower гэдэг нэг юм цагаан юм байдаг. Та нэг юм цагаан хөргийн сахарын пүдэр шиг тийм байдаг гэсэн үг. Аа тэгээд энэ ерөнхийдөө юм чихэрлэг бол энэний хаан давслаг амттай юм хоёр төрлийн амттай байд юм лээ. Тэгээд би бол хоёрыг амсаад үзсэн. Би бол яг энэ хоёрыг одоо үнэрлэлчил үзэж байгааг одоо тэгээд тамирч дээрээ л тами анхны амтлахаа. За. Одоо тэгээд сүүлийн үед Aurais Squid Game хоёр л ад болчих юм. Тэгээд яг энэ хоёрыг хоорондоо холбий гэж одоо ингээд юм хэлчихсэн байна. Аа нөгөө юу юу идэж үзэгөөс ахгүй байтээ жими нүдэн дээр задлаа ахгүй тэгэхээр энэ нэг дотроо нэг чипс оо чипс энэ шиг ингээд нэг чип нүд дотроо нэг ани олон ингээд затаачдаг шүү дээ нэг тал нь хий тийм байт юм болов гэсэн чинь дотроо ингээд төгс юм байна тийм маш хангалттай юм даа амар тэг тийм одоо цаг 10 шиг таах байхгүй тэнгууд нэг ингээд чипс ингээд задлчихгүй жоохон идэж байгаа болцсон бол ингээд тэрийг яг хэцүүдэг шүү дээ тэгээд ингээд жоохон ингээд юудаг чинь нэг юм болчдаг шүү дээ. А тэмүүд энийг хэрэг идэхийг хүсэж байгаа нэгийг аваад энэ тракт хоёшигтай авахгүй. Идэл ингээл очинд үлснийгаа ингээл хадгалчихна гэсэн. Тэр нь жоохон амар санагдлаа. Бүтээгдэхүүний савлгаан жижигэд их таарсан нь бүтээгдэхүүн байна. Яа тэр жижиг ингээд амар их юм аппетиттай хэрнээ ертөсөө авсан юм барддаг уу байгаа. Тэгээ араас нь тэрийг би идэж тарвасаар байгаа. Тэр юм татгаа. За тэгээ эхлэхүү юм. За тэгээ энэний нэг үгээр чинь Погома та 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 ра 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 ра. Апэн гээд нөөник тэр кинон дээр эдрэг ингээд дүүгээр ингэдэж штэ. Тавхоник. Тэгвэл өнөөдөр бид нар RIC-ийг шүдэрээд ийнэ. Та нар ингээд жоохон бахтай тэгдэг ус байна ингээд ингээд мэрдэг. Мэрч ялгах хүчний тэгдэг. Яг хилтрэг нэг хилдэг штэ. Одоо тэнтэй адилхан миний ингээд зүрхэлцэн байгаа, бүрэн хилцэн байгаа их мэрэг бүгд ингээд тэгж мэрчлээ. За. Энэ гурав ч яг хөө ингээд мэрчш бол наа зүрхэлцсэний чи яг тэр нэг яг энэ нэг гурал дэсг нь яаж мэрх юм бэ? Тэндээ. Одоо наад дүрсүүдээ сонгоё. Зүрх нь бол хамгийн хэцүү юм шүү. Тэгэхээр хамгийн Хацгүй. Миний хамгийн хэцүү, хамгийн хэцүү би өрүүл жимээ сонгодог аа. За яа сонгох юм? Дүрсээ. Хайчлууд аваад эхэлж сандгаарснаа хүснээ нэг хүссэн нэгээ сонгоод хамгийн сүлд үлдсэнийг ячигдэх үү. За. За жимиг нэг хүснээ сонгоч. За. Яаж ч утсан гэсэн онц тэмдэг чинь ээ гэдэг зүйтэй тийм ээ гэдэг. Ээ гэдэг чинь бүр гэлд үзтэй тийм бид нар жоон баг тийм тэмдэг гэсэн. Өөрөөр хэлбэл наа чи 0. Ээ. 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 Ээ.
сайхан ч юм уу? Энэ нэрийг хийгээд ч юм уу? Тэгээ энэ нь авах юм яг уу? Ээ. Яг хоёр хоолыг нь. За, энийг авлаа. За, чулуу дав. Хай, чулуу дав. Хамгийн хөөрхөн нэрэд зүрх мөрхийн алж байгаа. Тэгээ танаас л хөөрхөн болохоор байгаа зүрх мөрхийн тарах мөрхтэй байгаа юм шиг. Хөөбтэн дурлж муралдгаар нь. Тэдээс ингээл хүн одоо ингээд веб драма гарснаас хүн амьд болох хамраар нь одоо ингээл тээ. Өдөр дурлын юулаа. За хариул тав да. Бишээ надад юугаа зүрхээ гаргаад. Мангартаа байгаа чи. Зүрхээ гаргаа чи. Зүрхээ эднэ хараад хөөрдөг гэдэг шиг. Даа тэхлэх үү. А тэгээд бид хоцсноо болохоор энэ дагаа бүх одоо өөр айсыг авна. Бүгд ингийн авна. Аваад гэрэгт дайрна. Би яг одоо гоё шин драма эхлүүлэх гэж байгаа. Тэгтээ гоё идэж суугаад бол. Энд л гол нь хата. Тэдэг нэг юм. Платформ нэг сайхан. За за. Цагаан будааны боо гэж байна уу? Цагаан будааны одоо үр тариагаар хийсэн байхгүй юу? Ер нь аль яг одоо нэг бүдэрэг чипсны оронд л одоо хэрэглэдэг айгуу тохиромжтой. Одоо нэг манай дүүнэр ингээд амар чипс идэхэд идэх штэ. Тэгээд тэрхэн хөдлөө чипс ер нь бэнт муу гэдэг юм мэддэг. А тийм энэ болохоор нөгөө нэг одоо юу гэсэн шараагүй жигнэж болгосон учраас эрүүл мэндэд амар тустай учраас ер нь чипсны оронд дүүнэр таа амар муу гэдэг айгуу тохиромжтой. Тэгээ чипс ч нэг нь ингээд хөдөөмөд авч явахаар амар бутарсан байж идэгтэй ингээд би нэрээс нь амар юм тал нь уусан. Бид нар бүгд хуурамч. Хуурамч. А цагаа хараад хэдэн минут нэ 3 минут нэ. За 3 минутанд тэгээд төрөл уусах хэвээр. Ер нь гэдэг нь ингээд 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 том хасахгүй тэгээд. За ингээд зөв юм уу? Ингээд ажиллаар ингээд хөвдүүлж байгаа юм гэж болно болно. За 3 минут. За За эхлэх үү? Нэрэд их үү? За. Чам. Чам. Тэгэл ясан дээр гуралаад тэгэл ингээл үс юм хоёрт ороод яах вэ? Чи яга зүрх авсан бид ялаад байгаа. Тэр өөр айсан бэ? Юу нэг эсэр эсэмар хийгээд ядаж нэг нь идэх гурал. Чам ихсэн ихсэн гуралаа болголоо. Гэтэл ингээд нэг гуралаа хажигдсан ч гэсэн бол гурлаа хажигдлаа гэж байгаа юм байна. Бид гурав хажигдсан ч гэсэн юу ч гэсэн боломжтой шүү. Тэгээд үжсэн хамгийн хэцүүг нь авсан ч гэсэн тэгээ бас яадаг юм байна. Ингээд идэв штэ. Ингээд мэрэнгүүд ингээд дугаад байгаа л тавтай болчих учраас ингээд улам ингээд байгаад байна л да. Эй хамаа хийнэ. Зимс татан дэвтэрээ бас идэж үзээд бас самсаж үзээд. За. Аа бүгд 7 байцаагийн талд үзээд. Ингээд түрүүний хацныг бодоод хамаагүй одоо өөр хэлбэртэй байна. Хамаагүй. Ямар хэрэгтэй юм яваа гээ. Уран ширх бид юм шв. Вау, сонгоо. Сүмөртөө дотроо бас 12 ширхэг үү. Энэ юу гэх юм бэ? 7 байцаатай гэсэн. Ямар сонирхолтой өнгөр үү те энэ нэг юм 70 өнгөр чинь шүү дээ яг л лосын дээр
Яг л нөгөө юу бусаа мусаа. За өнөртэй хам мөрөн хам хамур салай л уу. Далан зам өнөр. Мөрөн штэ мөрөн. Хам мөрөн ч юм да. Байдаг штэ байдаг штэ нөгөө нөлснэг юм. Гэл байгаад төстэй хам хам өнгөө дамжиж орж ирлээ. Тэрч байтхаа тэр нөгөө нэг тэгэдэг чин дамгууд дээр тэр юу л уу? Гэрийнхэн басын дээр хүртэл олсоо басын дээр. Хөө яг цигэрдэн гэсэн дам өгнөр шүү дээ. Энэ юм уу нөх? Тэмээ юм ин дах байна. Яг л юм нөө. Гүш юм нөө. Юм нөө авчихсан нөгөөдөө нийлээд ингээд юу яадаг болчих юм биш үү? Оо ийс гаргадаг болчих юм. Хам удааны үрэн бүр хийдэг болчих юм биш үү? Чигэнч мэгнээд. Гэнэ хажимжээ. На궁금한 게 있어. 뭐? 이 안에 있어? 나오라고 하면 안 돼? 하하, 나오라고? 거기서? 응. 아까 진짜 너의 아버지는 이러고 끝났어. 그러더니 다음 이 시간에 만나지. 그래, 내가 한번 물어봐 줘. 이틀다. 맞아, 이틀. 자, 물을 들죠. 괜찮아. 되게 민호. 나 이렇게. тэг далаан байцаа илүү амар хамдагдчихэ. Наа гүдээ далаа. Наа. Ин сого юм. Бөрөнгөд болохоор ялч түр айн го юм чихвэрлэг амтгатай гэсэн. Энэ нь бол юм давсархаг юм далаан байцаатай яг нэг юм далаан амттай. За зоошлаараа зүгээр юм пивний яаж дараалга болгож хэрэглэхэд энэ бол их гоё юм байна. Та нар нөгөө нэг юм кино мөн нөгөө зүгтээ тэ ингээ найзуудаараа гоё юм гэж хөлийг мэднэсэл дөө хам мөрөн дээр. Ааш. Тэгээд юу яатсан нэг сөөжүүд. Хүүхдүүд дуучлаарай. Би төсөөж байгаа шүү. Төсөөж байгаа. Үздэг кино шиг л ингээ сөөжүүтэй. Тэгээд ингээл далайн байцааны амттай энийг ингээл дугуураад хажууд нь тэр хажууд нь. Үнэхээр ингээч дугуураад ин кафетайга уулзрас хин н одоо дугуурхгүй. Хамгийн сайн идэхгүй гэдэг үнэн зөвхөн гэж байна. А тэгээд нэг нэгээрээ энэ дээр аль нэг нэгээрээ үзээд та тэнгүүтлээ хэрвээ одоо энэ нэг voice card дээр ингээд хэмжээнийг дээшлэхэд юм бол шууд гурван талаас нь балбаад явчихна. Балбаад аа. Тийм үү. Гараараа. Та нөөн дээр үнэ балбаа. Тий тэр тэр нь. Сэ юмчлаа шүү дээ. Яг ухаалж байгаа юм л шүү. Тэгээд бусаар Сэнчими мэс нөө. Басхад хэсэг дээр нөө. Сэнчими дэсэн биш үү? Сэнчими нэг найт аалт бүгд. Баахгүй. Зурлууга. Аа. Баахгүй. Сэнчими чи найтлаа найтаагаар алгуулчихсан юм шүү. Найтлаа шилжээд. Найтлаа өөр газар. Зүгээр юм ярьчих. Уусаа дүрхүү. Гэл зүгээр юм ярина. За тэгэхээр ер нь бол цэхэд ингэсэн домог маань ингээд юм. Тэ ингээд ийм энэ баг манай хөө их ч хоёр ээла нийлээд яг юм өөр айсыг хийж байгаа юм байна. Тэ тэгж хүнэ. Уучлаа. Тэ тэнгэр тэгсэн тоог. Яасан гин нэ. Та тэ тоглох юм уу яа? За тоглоё. Энэ нь бол ердөөсөө хин нууцаар хамгийн сайн хоол. Үгүй юм биш тэ. Би бол бат. Ноо шиг шиг тэ. Тэр юм уу? Ирч яваал та нислэл зохиол. Шууд цохол цохол явь шүү. Тамаа өршөөлгөө шүү. Найз нь бүр хоёр кинод яваа. Хайр стресстэй байгаа. Стрессийг чамаар тайлна. Тэ чиний ээлж ирнэ штэ. За яг ойрч жагод. Сийдэ. Тэ хэлээш. Хүй. Сайн шийдэг дугачлаа штэ. Карма ичи боцод энэ сууштай гэж шийдэ. Та яаж хэрэгтэй юм бэ? Зөвхөн бэлчээч. Тэ яриад ээ. Оо ээ би. Тац. Илтээ чи. За тамаа.
хоёулаа нөгөө скот камин нөгөө нэг яагаад цэцтэй. Тэгж намайг зогсоо. Тийм. Тийм миний тань холоос ойлгоогүй юм. Дөрөвөл хатан заяа. Гэтэ таамаар их юм аа. Аха. Тэгээ гээ дөрөвөл хатан гэдэг давтаж болохгүй. Одоо зэрэг хатаж болохгүй байхгүй да. 1 2 3 и. Манай зэрэг таахгүй дээ. За. За, 1 2 3 и. Атал зүгээр амар 50 хэдэд хөө. Ундрал нэг нэг ялаад авч явсан бүгдийг нэгтээ тоо. Ада уу чаа та өнөөдрийн бичлэгтээ минь хамт байсан баярлаа. Ойр нэгэн завгүй яж байгаад яг ингэж гоё өөртөндөө цаг гаргаад ингэж гоё байх айгүй гоё юм. Тэгээд яг нэг өдрийг гоё ингэж гэртээ өнгөрөөд найзуудтайгаа хамт байх гоё яла. Тэгээд хамт байсанд баярлаа. Тэгээд хамт байсан Орайстай ч гэсэн баярлаа. Орайстай баярлаа. Дугаа цуллаа. Тий. Тэгээд дахиад төгсгөлтнаас хэлгээд саяханаас юу нарч ирсэн үү? Ирсэн баха. Тэгээд дэлхийн ямар брэнд лээ? Orion. Тэгээд дэлхийн Orion брэндийн бүтээгдэхүүн. Тэгээд та нар маань ер нь ал одоо жоохон хүмүүсээс бүр ингэж хөшөө хүмүүстэй ер нь ал нөгөө 8 настай, бичрээс 80 настай буурал хүртэл гэдэг шиг бүх насныхаа ер нь ал хэрэглэхэд эрүүл мэндэд маш тохиромжтой. Хамгийн гол нь нөгөө нэг та калара маш багтай. Тэгээ дээрэс нь нөгөө шараагүй жинсэн учраас би дэвгүй эрүүл. Тэгээд нөгөө нэг цагаан будааны одоо жигнэмэг тий жигнэмэг гэсэн үг. Тэгэхээр ингээд өнөөдөр имтэх танд байсан баярлалаа. Өнөөдөр манай гол дүр аль мэдээ жим юм байна. Өнөөдөр манай хоёр гол дүртэй. Нэг гол дүр нь жим, нэг гол дүр нь Орайс байлаа. Тэгээд манай бичлэгийг үзсэн та нартай бүгдээрэнд баярлалаа. Тэгээ дараагийн бичлэгээрээ бүгдээ уулзгаа. Баяртай. Тэгээ. Bye cannot lay. Bye bye. Oh. Hi, Dad.
амир ам айл. Хөөе. Хөөе.